Сүүлийн үед Хаан банкны хувьцаа эзэмшилтэй холбоотой асуудал хэвлэл мэдээллээр үнэн худал мэддэхгүй олон яриа өгүүлэл гарч байна. Монгол банкны удирдлагуудад банкны тухай хууль, Монгол банкны тухай хуулийг чанд банкуудын талаар энэ худал үнэн мэдээ ойлгохгүй мэдээл гарч байгааг эцлэн шалгаж, шаардлагатай бол хууль хяналтын байгууллагуудаар шалгуулж энэ асуудлыг нэг мөр шийдвэрлэх хэрэгтэй. Нэг ялангуяа нэг банкны хувьцаа эзэмшигч нөгөө банкны хувьцааг эзэмших хуулиар хатуу хоройтой. Шинэ батлагдсан банкны тухай хуулиар хувьцаа эзэмшлийн төвлөрлийг 20% илүү байхгүй гэж заасан. Энийг тууштай хэрэгжүүлэх шаардлагатай. Энэ дотор банкны төгсөж байгаа мэдээлүүд үнэн зөв байх шаардлагатай. Хэрвээ худал мэдээлэл гарч ирсэн бол банкны хуулийн тогтоомжийн дагуу банкны хувьцаа эзэмшлийг хүчингү болох, ногд ашиг хуваарлахгүй байх, саналд ирэхгүй байх хүртэл зохицуултууд бий. Тэгэхээр банкны хууль холбогдох хууль тогтоомжуудыг чанд мөрдөж ажиллахгүй бол Монгол банкны удирдлагууд хатуу хариуцлага тооцох болно. Өөрөөсөө өргөдлөө гэж ажиллаа үгэн шүү. Хууль зөрчсөн ашиг сонирхлын төрчил тавцсан бол гэдэг нэгдүгээр хатуу анхааруулж